гол гол хөгжимчнийхээ гарыг жоохон зарим таамраад жоохон бас жоохон муу хараад байвал үрсэ сүулт айх юм биш. Таас манай төрч их мундаг хорд тийм байна. Хатруу сургууль очиж байгаа юм байна. Хатруу сургууль очихоор тэгээд холбоотой байна үү. Дүгэн хуураа нэг энэ битэрийг сонь. Сайн машин давж байгаа. Өнөөдөр танилцаад. Сондоо дагуулж ирээд. Сондоо дуудаад. Тэгээ танилцаад. За ахын дуу чи хиний хуураар тоглолтын гэсэн чи Баярсайхан гэдэг юм. Би өөрөө Баярсайхан байхгүй. Би өөрөө хуураа байхгүй. Өөрийнх нь. Чи миний хийсэн хуураа тоглодог гэж мэдэхгүй алдсан. Сонд юм. Наастаа хан тоглож юу хийдэг манай дүү хийсэн хуураа. Зүгээр ч ордон машин барьж явж байгаа байхгүй. Өөр Баярсайхан. Энийг бол зөвхөн энийх юм жоохон уцаар ойх ч юм уу гэдэгт очиж энийг бол бүгд үү. За тийм байх. Заа нэг сайхан.